Хүн чинь ирлээ. Ханхүү нэг хоол хийгээ байж лаа. Миний хүн өнөөдөр юу хийсэн? Юунаас болсныг мэдэхгүй ч гэсэн баахан стрессээр байгаад таарлаа. Яаж яхад өнөөдөр компани дээр гадаадаас очиж ирнэ гээд энэ нэг балаа өсгөтэй гутлыг өмссөн чинь. Гүнжи маань үлийг бүр холгоод хийсэн байж штэ. Харин тийм байгаас тэ, Ханхүү. За л нэр. За. Маргааш амралтын өдөр юм чинь сайхан агаарт орох уу арай? Агаарт гарна гэхээр стресс хөдлөөд байт юм аа. Яаж байгаа? Мэдэхгүй, цаанаасаа л стресстэй санагдаад байт юм аа. Яаж яхад пүүз өмснө. Пүүз өмсөхөөр яад юм? Өдөржингөө пүүз өмсөхөөр чийг татаад нойтон тухгүй мэдрэмж төрүүлээд байт юм аа, Ханхүү. Ээлтэй салхинд гаръя л даа, Гүнжээ. <gasps> Яана, Ханхүү. Өнөөдөр Оюукагийн төрсөн өдөр юм биш тий. Ядаж байхад найзуудаараа нийлж клуб орно гэсэн шүү дээ. Яасан миний гүнж төрсөн өдөрт нь явахгүй мүү? Явмааргүй байна, Ханхүү. Төрсөн өдөрт явна гэхээр л санаа стресстэй санагддаг болчхоод байгаа. Гэхдээ бас яасан бэ гүнж минь ээ? Гүнж ээжэж аятайхан хувцас өмсөхгүй бол болохгүй штэ. За дээгүүрээ ч яах вэ? Доогоороо гайгүйхан шиг ботинк эсвэл гутал өмсөе гэхээр ганц ч эвтэйхэн юм байхгүй. Байгаа нь хөлний хуруунаа чахаад олигтой бүжиглэсэн ч юм байхгүй. Оройжонгоо тухгүй байсаар байгаад ирнэ штэ. Йоо, бүр стресстэчлээ. Үгүй миний гүнж тэгээ агаарт ч гарч чадахгүй, ажилдаа ч явж чадахгүй, андуудтайгаа ч уулзаж чадахгүй тэгээ яах юм бэ? Яах вэ, Ханхүү? Зүгээр явж унтъя дөө. Нэг л танил мэдрэмж байна даа. Ханхүү, энэ юу хөөрхнүүд вэ? Миний гүнжээ, энэ бол дэлхийн шилдэг Jox брендийн гутлнууд. Миний гүнжийн хөл нь тухгүй байгаа болохоор стресстэй байгаа. Би яг мэдрээд байна. Өөртөө авсан шиг хөлд эвтэйхэн хөнгөн гутлнуудыг Jox-оос авч өгнө. Ханхүү, энэ гутлнууд ямар гоё хөлд эвтэйхэн бас загварлаг юм бэ? Миний гүнж одоо стресстэхгүй байгаа шүү дээ. Тийм байна, Ханхүү. Миний гүнжийн стрессийн шалтгаан гутландаа хийсэн байлаа шүү дээ. Ханхүү яаж мэдэж байгаа юм? Ханхүү ч гэсэн өмнө аймар стресстэй байж байгаад Jox брендийн гутал өмсөд стресстэй болчихсон. Хүний хөл тухгүй байхаар хүн өөрөө стресстэй гэдгийг ханхүү нь ойлгосон. Тэгээд гүнжээ стресстэхгүй болохын тулд Jox авч өгч байгаа байхгүй юу? Мэдрэмжтэй штэ миний Ханхүү. Jox гутлыг өмснөөс хойш гүнж бид хоёрын амьдрал илүү тав тухтай болсон. Байж да. Чи ер нь аль дээрээс хойш мэдчихсэн бол надад эртхэн Жоксын гутлаа аваад өгчихгүй байсан юм. Аа? Арьс минь. Гүнжээ яагаад байгаа юм бэ? Би ханхүү шүү дээ. Ханхүү ч шиг одоо чамайг жанхуу болгоно. Мэдгүй медиа эйженсигийн үнэнч фэн бяцхан үзэгчдэдээ зориулж Анар сайхнаа тоглоомын ертөнцөд хүүхдийн жүжигээ тоглохоор боллоо. 5 сарын 29, 30, 31. 6 сарын 1 2-нд Зайсан хилийн Event Hall ердөө 5 өдөр тоглох болохоор тасалбараа эртхэн захиалаарай. Тасалбар бүр бэлэгтэй. Супер тасалбар бүр онцгой бэлэгтэй шүү. Нэг нууц задлахад манай жүжигэнд Roblox, Minecraft, Huggy Wuggy, Super Mario гээд хүүхэд бүрийн хайртай гар утасны тоглоомнууд ирнэ. Бид хоёр тэдэнтэй байлдан гэж бодлоо. Лааж байгаа үстэй. Та тасалбараа Ticket X цэг мн-ээр захиалаарай. Албан байгууллагууд супер хөнгөлөлттэй шүү. Бай.